2025 оны 11-р сарын 1-ний шөнө 2 цаг 30 минут. Харвардын анагаах ухааны сургуульд судлаачид амарч лабораториуд нам гүн байх ёстой цаг. Гэтэл хэн нэгний санаатай тавьсан бөмбөг тесэрч тэр бүх 50 нам гүн байдлыг эвдэв. 2 багтай ир сургуулийн барилгад нэвтэрч шүүгээнд бөмбөг тавин дэлбэлжээ. Энэ бол 2013 оны марафоны бөмбөгтөлтийн соревтой газар учраас ямар ч санаатай дэлбэрэлт айдас төрүүлэх нь дамжиггүй. Тэгэхээр эдгээр 2 хүн хинбэ? Яагаад анагаахын тэргүүлэх сургууль дээр үүмэн дэгдэв? Тэднийг ямар үр дагавар хүлээж байна вэ? Түүх Хэллоуины амралтын өдрөөр эхэлдэг. Массачусетс мужийн уугуул 18 настай Логан Дэвид Паттерсон, 20 настай Доминик Франк Кардоза нар амралтын уулзалт хийхээр Венвортын технологийн институт руу явжээ. Венвортын технологийн институт нь Харвардын анагаах ухааны сургуультай машинаар 5 минутын зайтай. Магадгүй энэ ойр зай нь тэднийг зохисгүй зүйл бодоход хүргэсэн биз. Найзууд нь үдшилэг дууссаны дараа өөр кампус руугаа харсан ч Паттерсон Кардоза хоёр буцахыг хүссэнгүй гадаа үлдэхээр зүтгэжээ. Хяналтын камер тэдний үйлдэлийг тодхон бичиж авсан байдаг. Тэд шууд Харвардын анагаах ухааны сургуулийн Гордонсон барилгын зүг алхсан бөгөөд шөнө болсон байсан учраас хэн нэгэн байхгүй гэж боджээ. Уг барилгад мэдрэл судлалын техникийн офисууд, лабораториуд байрладаг бөгөөд ямар ч буланд үнцэнтэй туршилтын дээж нарийн тоног төхөөрөмжүүд байрладаг. Хэрвээ дэлбэрэлт эдгээр үндсэн хэсэгт нөлөөсөн бол гарц хохирлол нь хэмжээлшгүй байх байсан. Шөнийн 3 цаг үед барилгад нууцаар нэвтэрсний дараа тэд эхлээд лаасааж, дараа нь 4-р давхрын модон шүүгээнд черри бомб хэмээх гар аргаар хийсэн жижиг динамит төрлийн тесрэх бодисыг тавьжээ. Зарим хүмүүс черри бомб гэж юу болохыг сайн мэдэхгүй байж магадгүй. Эдгээр бөмбөлөг хэлбэрийн пиротехник нь гадаа төрхөөрөө аюул байхтай харагдавч дэлбэрэх үедээ маш хүчтэй дуу гаргадаг бөгөөд эвдрэл сүтгэл дагуулах чадaltaй. Ойр орчны зүйлсийг гэмтэх нь амархан. Тийхүү удалгүй тас хийсэн том дуугаар дэлбэрэлт боллоо. Аз болоход Бостны галын алба шуурхаа ирж энэ нь санаатай дэлбэрэлт байсан гэдгийг баталсан. Бас хамгийн азтай нь уг осол нэг ч хүний амнаас эрүүл мэндэд хохирол учруулаагүй. Дэлбэрэлтээс өмнө хяналтын камерын бичлэгт 2-5 дугаар давхарт гарч байршлыг тандаж хэрэг үлдэх тохиромжтой газрыг хайж байсан нь тэмдэглэгдсэн байсан. Амжилттай боллоо гэж бодсон даруйдаа тэд удаан сааталгүй эхний давхрын аюулгүй гарцаар яарч зугтсан. Тэд бүр зориудаар эсрэг чиглэл рүү гүйж мөрөө баллах гэж оролдсон байна. Гэвч тэдний төсөөлөөгүй зүйл нь хяналтын камерууд тэдний бүхэл үйлдэлийг бүр тэдний өмссөн хувцас гадаад төрхийг хүртэл тодорхой бичсэн байв. Яллах дүгнэлтэнд дурдсанаар сэжигтнүүдийн нэг нь бор өнгийн малгайтай цамц бор өмд цагаан крокс углааш нүрээ бүтнээр халгасан хөх сарал өнгийн нүур халгасан малгай өмссөн байж. Нөгөө хүн нь хөх маск хар өнгийн малгайтай хүрэм хар пүүц мөн бараа өнгийн дөрвөлжинхээтэй унтлагын өмдтэй байсан бөгөөд энэ хачин хослол хяналтын бичлэгдээр онцгой харагдаж байв. Хэрэг хийсний дараа хоёр этгээд нотлох баримтыг устгахыг ихэд хүссэн бололтой. Дэлбэрэлтээс хойш 30 минутын дараа гинт этгээд Кардозаг Берн хотын орчинд нэг хүн сандал дээр сууж байгааг нь харсан бөгөөд тэр зүгээр л өмдөө тайлаад хогийн сав руу шидэж орхисон нь мөрөө арилгах гэж оролдсон хэрэг. Харин нөгөө Петерсоны байршилч нууц байгаагүй. Ойролцоогоор шөнийн 3 цагийн үед тэр Венфортын кампуст гарч ирсэн бөгөөд бүр нэг барилгад нэвтрэх гэж оролдсон байна. Аз олж нэгэн хүн түүнийг харж өнөөхөр тусламж хүсгэд дотогш нэвтрэх боломжийг олгожээ. Барилгад ормогцоо Паттерсон шууд үйлчилгээний ширээ рүү очиж уцаа цэнэглүүлсэн бөгөөд энэ хугацаанд байнга утсаар ярьж байсан. Тэр хамсаатанд лугаа залгаж байсан уу эсвэл тусламж хайж байсан уу гэдэг нь тодорхойгүй. Паттерсон шөнийн 3 цаг 40 минут орчим хүртэл барилгаас гараагүй бөгөөд тэндээс Кардоза болон тодорхойгүй 3 дахь хүнтэй нийлжээ. Гурвуулаа ойролцоох оршин суугчдын болон сургуулийн зориулалттай барилгад нэвтрэхийг оролдсон ч амжилтгүй болсон. Дараа нь тэд кампус даяар алхаж Массачусетсийн урлаг ба дизайны коллежийн зүг хөдөлжээ. Хяналтын бичлэг 2 этгээдийн илүү сонин үйлдэлүүдэгч баримтжуулсан. Паттерсон кампус дотор хослол өмдөө тайлж, өмдөө шортныхоо дотор чигсэн нь илэрхий өөр дүр төрхтэй болохын оролдлого байв. Харин Кардоза бүр хэтрүүлэн кампус дотор дотор өмд хар малгайтай цамц хар пүүцтэйгэл явж байж. Ийм бүдэлсэн замбраагүй байдалтай тэр огтхонч тайван хянар хүн шиг харагдаагүй. Дараа нь илүү олон баримт илуусан бөгөөд холбооны мөрдөх товчоо дэлбэрэлтэнд ашигласан зүйл нь энгийн черри бомб биш, том хэмжээний худалдааны зорилттой динамит байсан.
Мөн түүний хүч нь анх таамагласнаас хавьгүй илүү байсан гэж мэдээлэв. Гэсэн ч Харвардын эмнэлгийн барилга дэлбэрэлтэнд өртсөн ч үндсэн хийцэнд гэмтээгүй тоног төхөөрөмж лабораториуд бүрэн бүтэн үлдсэн бөгөөд цагдаа нар бүхэл барилгыг шалгаж дуусгахад үлдсэн өөр бусад ямар ч тесрэх төхөөрөмж илрээгүй нь хүмүүсийн санааг амраажээ. Энэ хэрэг орон нутагт нэлээд шүүгандэгдээсэн. Америкийн нэгдсэн улсын холбооны прокурор Лиа Би Фоли хэлэхдээ ийм санаатай дэлбэрэлт олон нийтийн айдас түгшүүрийг гарцаагүй нэмэгдүүлнэ гэжээ. Тэр хэлэхдээ олон нийт энэхүү дэлбэрэлтэн санаатай байсан гэдгийг мэдэх үед түгшүүр нэмэгдэх нь зүүн хэрэг. Ялангуяа Бостон хотын хувьд энэ айдас бүрч их байх магадлалтай гэв. Прокурор Фолигийн үг үндэслэлтэй 2013 оны Бостоны марафоны бөмбөгдөлд 3 хүний амийг авч хэдэн зуун хүнийг гэмтээсэн. Олон хүн хөлөө тариулсан. Тэрхүү харамсалтай явдлын сүүдэр одоо ч олон хүний сэтгэл зүрхнээс арилаагүй. Одоо үүнтэй төстэй дэлбэрэлт дахин гарсан учраас олон нийтийн дунд зүрх сэтгэлийг нь шархлуулсан дурсамжийг сэргээх нь аргагүй. Холбооны мөрдөх товчооны тусгай агентийн захирал Тэд Докс энэ явдлыг огтхонч их сургуулийн хоргүй маягийн тоглоом гэж үзэж болохгүй гэдгийг онцлон тэмдэглэв. Тэрээр хэлэхдээ дээд боловсролын байгууллагын шүүгээнд тесрэх төхөөрөмж дэлбэлнэ гэдэг нь огтхонч хоргүй тоглоом биш гэдгийг тодорхой хэлэх ёстой. Ийм үйлдэл бол хувийн ашиг сонирхолтой хөтлөгдсөн богино хараатай жинхэнэ холбооны төвшний гэмт хэрэг юм гэв. Холбооны мөрдөх товчооны Доксын хатуу байр суурь хүмүүсийн хувьд энэ явдлын ноцтой байдлыг улам тодрууллаа. Хоёр оюутны анхны санаа ямар ч байсан олон нийтийн аюулгүй байдлыг үл тоомсорлож нийтийн дэг журмыг эвдсэн ийм үйлдэл заавал хуулийн дагуу хатуу шийтгэл хүлэв. Патерсон болон Кардозо нарыг 11-р сарын 4-ний өглөө баривчилж тус бүртэн тесрэх төхөөрөмж ашиглан сүйтгэл үлдэх гэж хуульсан гэх зүйлэнгээр ялт тулгасан байна. Шүүхийн байгууллагаас мэдээлснээр хэрв буруутай тогтоогдвол тэд тус бүр 5 хүртэлх жилийн хорих ял, 3 жилийн нөхөн хяналт, мөн $250,000 торгуул хүлээх боломжтой. Харин тэд яагаад ийм зүйл хийсэн нь одоо хүртэл тодорхойгүй хэвээр байна. Зүгээр л тухайн үеийн гинэт төрсөн тоглоомын санаа байсан уу, эсвэл өөр нууц шалтгаан байсан уу? Энэ нь цаашдын мөрдөн шалгалтаар тодорхой болно. Эрдэм шинжилгээний тэргүүлэх зэрэглэлийн байгууллагын хувьд Харвардын ангаах ухааны сургууль бол ангаахын судалгаа хүндрэлтний эрүүл мэндэд хувь нэмэр оруулах газар байх ёстой. Гэтэл ийм гинтийн тааварлшгүй хэрэг гарах нь үнэхээр хинч төсөөлөөгүй явдал байлаа. Үнэн дээр их сургуулийн кампус дээр ч бай, бусад олон нийтийн газар ч бай, олон нийтийн аюулгүй байдал бол туйлын хязгаар. Түр зуурын анхаарал татах гэсэн өдөөлт тэнэг санааны төлөө хууль журмын эрх мэдлийг сорих, бусдын аюулгүй байдлыг үл тоомсорлох эрх хүндж байхгүй. Энэ хэрэг олон ч хүн сануулга болов. Эрх чөлөө болон тоглоом нарийн хязгаартай. Харин хуулийн улаан шугамыг давсан үйлдэл эцэстээ өндөр үнээр төлөгдөн. Энэхүү хэргийг шударгаар шүүж олон нийтэд хангалттай тайлбар өгч цаашид ижил төрлийн хэрэг давтагдахгүй байхыг найдаж байгаа Бостны захиргаанаас мэдэгджээ.